Тэгээд чи Тэгээд амжилт гаргаад эрэгтэн нэг удаа уншуулдаг тогтолцоо шилжиж байгаа гэдэг юм даа. Энэ бол эдийн засгийн хүнд үйл явдал. Энэ зүйл гэсэн байна. Бид зөвхөн хийж байгаа. Та яг юу таар суртай юм? Ер нь бол энэ асуудлыг хамгийн түрүүнд гаргаж ирсэн юм чинь биэл тээ. Оны өмнө энэ асуудлыг ярьсан. Манай боловсрол соёлын шинжлэх ухааны спортын байнгын хороо гэж байна. Миний дагуулдаг байнгын хороо нэрхлэх асуудлыг үүний л асуудал. Энэ асуудалтай холбоотойгоор одоо Монгол Улсын засгийн газар чиглэл өгсөн тогтоол өөрөлдөлийн тамирчдад олгодог мөнгөн урамшууллын журмаа өөрчилж байнгын хороо танилцуулаа. Өөр байнгын хороо гэдэг нь их хурл танилцуулаа гэдэг чиглэл өгсөн байна. Тэгээ одоо засгийн газрын журмаа өөрчлөлөө танилцуулах хэрэгтэй. Энэ тамир спортын улсын хороо одоо төслийг боловсруулаад засгийн газрыг батлуулаад байнгын танилцуулах ийм л үүрэгтэй байгаа. Тэгж одоо байнгын хороо тогтоолын хэрэгжилтийг нэхэх хэрэгтэй. Төсөн мөнгө хүнд байна. Эдийн засаг хүнд байна. Жилдээ хуучин бол 1.5 тэрбум төгрөгийг энэ тамирч насан туршид нь олгодог байсан. Хэд хэдэн үндэслэл вэ? Нэгдүгüүрт тэр хүмүүсийн хөдөлмөрийн сэтгэлийг ойлгож байна. Гэхдээ Монгол улсад улсаас өөр ер нь насан туршид нь ийм шагнал олгодог, цалин олгодог, өнгөө цалин олгодог ийм тогтолцоо байгаа хаач байхгүй. Хоёрдугаарт бид нар эрдэмтэн иргэдтэй судлаачдад ийм цалин өгдөггүй. Гуравдугаарт урлагийнханд ийм цалин урамшуул бид нар өгдөггүй. Насан туршид нь олгодог. Зөвхөн спортынханд өгдөг. А гэтэл манай спортынхан одоо гаргаж байгаа авир үйлчлэгийг нийгмэрэл бид нар мэдчихэв. Энэ нь бол залуучуудыг спортод ураал, эрүүл амьдралын хэм маягт ураал, зөв үлгэрт ураал бол гэдэг чиглэлээр одоо дэмжлэг үзүүлэх гэж гаргасан ийм л одоо урамшууллын систем юм аа. Гэтэл тэрийг хийж чадчихнаагүй гэдэг асуудал байна тийм үү? Одоо энэ оны төсөв дээр ихэд 1.8 илүү тэрбум төгрөг болцсон явж байна. Энэ цааш 2-3 тэрбум болоо явна. Тэгэхээр ер нь бол хит хитэ хөлбөр хэрэгдэт гэдгийг. Нэгдүгüүст бол одоо нэг олимпийн циклд цалин олгоё. А ингээд л одоо нэг удаа том шагнаал ингээд л болъё. Болгоул дэлхийн нийт олон улсууд бол энэ төв чиглэлээр одоо санхүүжүүлж хийж болдог. А нөгөө нэг хөлбөр нь бол эд залуу одоо ингээд спорт амжилт гаргаж байгаа үед нь одоо дэлхийн олимпийн төв дэлхийн тэмцээнээс авсан урамшууллыг нэг олимпийн циклийн турш олгоод тэгээд тэтгэвчт гартлан зогшоогоо тэтгэвчт гарахаар нь олгодог үл ёо. Тэ? А тэгээд энэ хүмүүсийн чинь айгүй их тэтгэвчт гаргачихж байгаа байхгүй юу? Хүмүүсийн чинь зөв зөвөр цалинтай. Одоо хамгийн дээдлэмээр 9 сая төгрөгийн зарлал авч байгаа байх. Сар болгоо. Тэгээд энэ уралдаан тэмцээн үйл ажиллагаанд ерөөс оролцдоггүй. Нөгөө соёон гээгээр үйлх залуучуудыг зөв үйлгүүд өөрөөр үзүүлэх ажил байдаггүй. Зөв зөвөрөө л яж байгаа л авч байгаа шүү дээ. Ядаж энэ хүмүүсийг нэг 7 өнөختөө нэг удаа ч юм уу, тэ? Энэ ерхий боловсролын сургуулиуд залуучууд олон нийтэд нэрүүл амьдралын хэм маяг, зөв амьдралын хэм маягийн талаар лекц уншдаг, уулзалт ярилцлах хийдэг, төр засгаас хэрэгжүүлж байгаа энэ чиглэлийн ажиллуудад оролцдог, үүрэг хүлээлгэж, ажил хийлгэж, энэ цалин олгодог байх хэрэгтэй гэсэн зарчмыг л бид нар яриад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо өнгөрсөн оноос хойш яригдчихж байгаа юм. Энэ удаагийн төсөв тогтоолын үеэр бас яригдчих байна. Тэгээд ер нь бол хэлж шүү дээ, тийм ээ. Монгол шинжлэх ухааны газар тийм журмаа өөрчлөлөө гэдэг чиглэлийг өгсөн байна. Манай байнгын ороноос. Тэгвэл одоо байнгын орооны тогтоолын хэрэгжилтийг засгийн газар ажиллах юм даа.